Дус 3-р багтны чандрууд хирог ханаа сэнгэн бичсэн Хүн амдрал 70 наснаас сонирхолтой байдаг гэсэн номыг уншлаа. За энэ болвол өтлөх зөв аргийн таллаар бичсэн ном юм байна. Одоовчтой нийгэмдэр настай хүн бол өмхий заwaan нийгэм тэрэггүй. Тэг мөнг их зордаг гэсэн ойлголт байж байгаа. Тэгвэл энэ байдлыг хэрхэн яа часах уу? Яаж зөв өтлөх үү гэдэг аргийг жаас ном юм байна. Тэгэхээр энэ жүвхэн өтлж жү хүмүүс уншиж сонорх ном биш. Хөөхд жалуус ч гэсэн мэдэх ёстой. Нэгдүгүрд яаж энэ өтлж гүй хүмүүсүүдтэй харилцах вэ? Хоёрдугаар бид нар ч гэсэн 50 жаар хүрч өтлөнө. Бидний эргэн тааран гэр бүлдэжсэн настай хүмүүс байж байгаа. Хүн болго өтлж хөгширж ертөнцөд мөнгө хүси үджулнэ. А тагвал яаж өтлж хөгширж нэг насны амдрын дуусахгүй гэдэг талаар энэ ном бичсэн учраас Хум болгон жав ол нэг удаа сонсоо. А тэгээ энэ яра ярахдсан сонирхолтой болох ч дэрсэн. Жав ол дууссансаарэ. Ямар чаг байхгүй юм ч гэсэн чаг жав гаргаж ягаад сонсоод авхад хэжээч харамсахгүй. Миний хөвдөч зч ялгаа баг. Энэ номыг сонсож уншсан хэрэг байна шүү дээ. Асар ихиг олгсон. Одоо баргал нөгөө гүгэр нүгээр наддаг шүү. Тэг гүгэрх хэмжээнд. А тэгээд энэ номыг хоосон хогчд талархал төшүүлж ирэв. Гайх юм шиг тань. За одоо байна штэ. Живхэ одоо биш хуучин ч гэсэн юм байсан. Настай хүмүүс бол өмхий, заwaan, нүнг их бардаг. Нийгэмд ирсэн хэрэггүй гэсэн ийм ойлголтууд бай гисэн. За сүүлийн үеийн сошиал сүлжээнд ийм сана илэрхэ мэдрэгдэж байгаа. GG баба антер гэдэг. Тэгэлээр байж тээ. Яренхэд авч хөлдөх юм болч дүгнэлтээс нь ярах юм бол Настай хүмүүсүүдийг дахин хүмүүжлэх хэрэгтэй асуудал юм байна л. За ингээд урван жилийг авчих бай. За нэгдүгээр нь юу гэвэл хамгийн дэд төрөл арилчих арга. Хоёр дагаар нь байна ш нь. Өмхий, заван, мөнгөнэ баруул нийгэмт хэрэггүй. За энэ өтсөн хүмүүсийн амдралыг 180 градус эргүүлэх арга. Гуравдугаар нь байна ш та. Өтсөн хүмүүс хоёр жилий хайх хэрэгтэй. За ийм гурван агуулгыг дэлгэрүүлж авч үзье. Тэр юм байна ш та. Манай нийгэм болвол уу ш та. Настай хүмүүсийг өмхий үнэртэй, бохир заван, тэгээд мөнгөнэ баруул Тэгэд нийгэм гэр бүл ямарч үрэггүй чдэггүй байна гэт. Ингиж одоо ад ууж байгаа, ялгуулж байгаа. Тэгээ энэ үе штэ. Яг одоо өнөөгийн нийгэм би бос ууж өрлөж бишээ. Хуучинд ч гэсэн байсан байна та. Тэгэхээр энэ асуудыг бид нар яаж шийдэх вэ? За энэ тултаж ирв хийнт болго. Санаа авах, олон сайн хүмүүс энэ номдоор ярсэн байгаа. Тэгэхээр тэрнийх нь нэгдүгүрд хамгийн төв жигэр төрөл орилчих арга. Тэгэхээр нэгдүгүр жийл нолтой жигэр жургаан түг үзгөө байгаа юм. Хүн болвол хэжэн нас бархаан мэтгэ. А тэгээд нас явж байгаа бүй юм уу байгаа хүмүүс бол Гент буйны доройтод өөр ин санаас дэглэ илэрхийлэх чадваргүй болчихно. Тим ухрасан байж та. Ирүүс харуул байх үйдэ. Өөрийн үжил бодлыг илэрхэл чаддаж яэх үйдэ. 6-р 7-ийг гэрэс болгож үлдэх хэрэгтэй гэсэн байгаа юм. За энэ 6-р 7-ийг юм болвол нэгдүгүүрд нь банкны карт хадгаламжийн тэмдрэ хаана хадгалж байгаа ха нот авсан гэдэг хэрэгтэй. Аа тэгэд үү шүү дээ. Тэс нууч дугаар юм. Хэлж үлдэхгүй юм болвол 60д холлол тэр мөнгө басан ч гэсэн гаргаж авчихдаггүй. Өөрөө ухаан санаа нь муутаад хүний гард орчлоо. Олон хүний дур шимтүүл таарна шүү дээ. Аа тэгэхээр чи яах вэ? 60дл мөнгө хэрэгтэй. Тэсэн муртлын банканд нь хэдий хадгаламжтай тэр дэвтрэ хаа нүүс хаа хадгалсан. Тэрийгэн гэр бүл өрөөгт хэлэхгүй юм болвол бас хүнд байдлаар таарна шүү дээ. Тэгээд нэгэнтээ үгүй шүү дээ. Банкны дэвтэр хадгаламжийн талбар ярс уу чраасан. Хэрвээ өв хөрөнгөттэй мөнгө жоочтой юм болов тэрийг хүнд яаж өвдүүлэх гэрээсээ хүртэл бичсэн байх шаардлагатай л даа. Өнөөдрийн энера бол ус. Энэ өв хөрөнгө өвдүүлэх тухай яриа биш учраас. За энэ түр орхиё. За хоёр дахь удаад нь бас тэд хэдэн төгрөгийн төтгөр авдаг. Өөрийнхөө орлого зарлагыг тодорхой бичүүлдэггүй басгүй. Аа тэгээд үжүүлдэг эмлег өвчнүүхэн түүхийг. Тэгээд өөрийн өрхөний амж. Түргийн тусламд дуудах үе утасны дугаар. А тэгээд ямар өмлөгд үжилэх. Ямар асарамжийн гажир суух. Тэгээд ямар байдлаар оршоолох хийлгэх. За энэ нэг бичгүүул бол бас. А тэгээд гинт буй мотоо онцсон үед хинтээ холоо барихгүй. Хэний дуусах уу? За энэ бүх зүйл юм ба штэ. Бишиж үлдсэн байх хэрэгтэй. Яа ийм мэдээлэл байх юм бол бол үслэж оччихорсон хүмүүс. Өөрөн чин төлөө тодорхой арга хэмжээ авах болчоо тай. А тэгээд энэ дотор юм ба штэ. Living wheel гэдэг нэг юм баг. А ливинг ви гэдэг нь юу гэвэл өөрө хөндөр өвчлөжсэн үед ямарэмчлэгэ хийлэх энэ хүсэлтэн бичих ч сто юм баг. Энэ санаага илэрхийлсэн баг хэрэгтэй. Өөрө ухаалтчсан эсвэл үжил бодлы илэрхийлж чадах болцсон үед хүчээр өмчлэгэ хийлэх. Эсвэл өөртөө зэрэг өмчлэгэ хийлэхгүй байх. Тэгээ ийм асуудлууд гарч ирдэг. Тэгээ хоёр жил байгаа юм л да. Нэг нь усттай зэрэг ямарч найдваргүй болцсон байж тал өштө үргэлжилүүлээд хүчээр өмчлэгэ хийлгэж эмдэгд өтө олон сар жилээр байлгаад чимээ. За энэ бол улс төр амь нашийн сонгоо юм чилгээ. Тухайн хүн нустад жирэг өөрөө болтой жирэг. Хэлж илэрхийлч чадхан болчихсон. Маш олон онгийн дуршим эм тарай хийгээд тэм одоо өгсөн амьдны хооронд байж идэг. За хоёр дахь нь бол юу гэхтэй жирэг. Гэр бол болу, садан төрлөн болтой бол жирэг маш хэд өөхтэй. Жаавал эмнэн эдгэж хулдуурын босож авнаа гэдэг. А гэтэл үгүй шүү дээ. Анага ухааны үйднэс авжчих юм болвол бол ямар ч тийм найдвар байхгүй эмчилгээ авахан болчихсон эсгэл үштэ хорт тавдруудын сүүлчийн шат руу орчихсон ийм байдлаар тэр гэр бол садан төрөл нустай зэрэг бас хүлээж жүшೀರ್хгүй жаавал эмэнд чулдөр босгож авна гээд том хотуудын том өмлөгүүдэр явдаг асар их мөнгө зардаг а тэгээд үүштэ тэр мөнгөний тул чадахгүй учраас байраа худалдаад малаа худалдаад хөрөнгөөм баратаа тэгээд босгүй ч үгүй сошиал сүлжигээр хандвч углуулад хүмүүсээс за түрүү хэдэн жид бол маш их иймэрхүү хөжилдлүүд гарч ирж ийсэн. Манай гэр, Мана гэр бүлийн хэн хэн ийм шалханаар эмгэлж соогаад маш их мөнгөөөс зарчуулаад бид нар өв хөнгөн бүгдээ шахаад ус бараггүй байна. Банкраас дийх хэрэгцээл авчлаа. Малаа хөдлөцлөө тэр дэмжиж чигээд ийм байдлаар. На тэгээд тэрний төгсөлд юу болно гэдэгт чирэм мэддэж байна шүү дээ. Ямарч найдвар баг. Өчсөн бүлгүүнд үлдэж хочорсоо хүмүүс удаан бол та чирэм уран дурган гагаад. Маш хондо байдлаар оролоод дус тэрм тим байдалд орчихсан хүмүүс бололгүй шүү дээ. Өөрөөр хэлвэл ухааны зөв дүгнэлт гаргаж чадвар алдсан байх шүү дээ. А гэхдээ л шүү дээ тэр садан төрөл нутстай зэрэг өөрийнхөө хүний алдахгүй хин төлөө бүх хүчин тэр мэлтэ гаргаж ийна гэдэг. А тэгээд тэр асар их хэмжээ өрж Жилэнд ундаг. Тэгэхээр энэ үстэй зэрэг ливинг ууиль гэдэг. А Японы чууд юм бол 90% нь бол найдварга болчихсон үед эмчилгээ хийх шаардлага байхгүй гэж ингээд үчдэймээ. Наа тийм учраас бид нар ч гэсэн эрүүл байх үйдэ. Энэ санаагаа өөрингөө үр хөгд. Гэр бүлийнхэнчүүдэд эртнэс одоо илрхэж их ёстой юм байна л да. Аа тэгээд энэ дэр устдаг бас нэр томьёо байгаа. Тэрний юу гэвэл спагетти синдром гэж юм нэр томьёо байгаа юм. За энэ спагетти синдром гэдэг нь юу гэвэл спагетти гэдэг нь хоол шүү дээ бид нар бүр мэддэж байгаа. Хитаал хоол, хуурсан гомён, гомноор хийдэг Тэр гоомонтой хуурах спагетти бол одоо унжилдаад наашн шаашаа таталдаад яг сонир байдльтай байдаг. Тэгвэл үе шүү дээ. Энэ ямар өвчин бэ гэдэг чирэг? Хонд өвчлөд бүй дүүрэн одоо тэр эмлэгин тариур, гуурс, шүүлтүүр жалахчихсан. А яа юм байдльтай эмзэгд сар жил байж байгаа. Тэгээ энэ үжигдгийг хэлж байгаа юм. Юу нэг хүчээр амьдрж ийнөхтэй чирэг тэр бүйнд нь ухсар тааруулсан тэр хоолныуд гуурс сууд чиэл бол었던 хамардны хүчлэл төрв. А ходоодруур устд жирг бас хоол ус жооврлох, гуурс, суццаар нь одоо тэр шимдэж ийл. А гэх юм өтерв штэ. Бүдүүн тэр эмгэгийн төхөрөмжүүдийг залхацсан. Тэгэ энэ байдлыг болвол спагетти синдром гэж хэлж байгаа юм л да. Тэгэхээр энэ устд жирг нэг төрлийн эмгэ өлтсөн байгаа байхгүй юу? Нэгэнтээ одоо найдваргүй болчихсон хүмүүсийг тийм байдлаар олон сар өдр байлгаж яхих нь одоо тэр жохомчтой юм тэр хүндөө болтой жирэг наадчин гэдэргэн байна шүү дээ маш их одоо дарамттай маш их зовлонтой байж бас болчих юм ага юм л тэгэхээр ийм байдлаар одоо жохом тааштай байх өстой юм уу гэдгийг байна шүү дээ эрүүл ухаантай үедэн тунгаахад гэрэс үлдэх хэрэгтэй дараагийн асуудал чинь байна шүү дээ нас барлаа гэд ботход оршуулх их тэгж чардлаа гаргах хэрэггүй гэх энэ номдэр бичсэн байгаа юм ягаад гэвэл энэ Японд төвхөн одоо н газар хөдлөж авах хад 13000 долллаар дурдчаар шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ 13000 доллар гэдэг чинь нэг машин худалдаж авах мөнгө шүү дээ. А тэгээд босод одоо оршуулгын чардлыг нэмэх юм болов уу шүү дээ. Асар их мөнгө орох юм байна. Тэгэхээр энэ бол энэ Японд төгссөн ойлголт юм байна л да. Dealing гэр болбол тийм уламжлалт юм байна. Нас авах юм бол оршуулна. А тэгээд тэр оршуулгын гаджирын л та жириг өр хүүхэд садан төрлөн уурал болгон жил болгон эргэж үдчихдэг. Ел пос мосын хавд авч идэх юм бол насав борч хаад өөрийгөө оршуулгах гажиргаггүй байх юм бол гуталмшигтэй ичхвтер гэдэг талаас нь ойлгдгийм шиг байна. Тэгэхээр энэ бол бас тэр нас явж байгаа хүмүүсүүд авч идэх юм бол бас томохон тийм дарамт болдог. Насав бархаасаа жовхосоо илүү биш та. Насав борч гээд юм бол гарах тэр жардл нь ууштай их. Тэрнхэн хүмүүс их дарамт тулдаг юм байна л да. За энэ бол биш ерөөсөн. Оршуулгын бизнес тиим уучирсан хэрэггүй гэж нөмөр бит chứ. Хуучин бол бол энэ бурхан шшинэ сүм хийд. Тэд нары хийжсэн биш. За өнөөдөр бол энэ оршуулгын компаниуд юм. Хийж бизнесэс өөр юуч биш. Үххин бол бол хүн хойтор гэж байхгүй. Тийм учраас насав борсон хүнээ хойноос тийм их хэмжээний мөнгө зарцуулах. Газар хөдлөлтөөх оршуулгын ёслыг. Тэр оршуулгын газар нь бас тэгээ өрхчдөг юм биш. Тэр нь бас төлвөр төлдөг байхгүй. Тэрийг одоо арчлах хамгаалах, бур сар болгоно, хоромчтой байх ийм байдлаар үште олон арван жилийн туршид жардлаа гаргаж явах нь үнэхээр ямар ч утгагүй ч үлээ гэдэг энэ төр битсэн байгаа. Өөдөж очирсан хүмүүсүүд энэ их дараа. Тэрвээ тийм их мөнгө байгаа юм болбол тэрийг үр өгөөд өвдүүлэд үлдээчих гин байна шүү. Хамаагүй хэрэг юм байна. За одоо тэгвэл залгаад 2 дугаар тохом зүйл авч үзьим. За энэ дээр бол 3Кгийн асуудал байгаа юм. 3К гэдэг нь юу гэх юм болбол 1-р удаад нь кусай тэгэр хийж гин. 2-р удаад нь та зэрэг гитанаа кэйгэр хэлж юм. 3 дугаар нутгийн зэрэг Канэга Какаро кэйгэр хэлж юм. Юугс үгэх юм бол бол сайн хэлсэн. Кусаи гэдэг нутгийн зэрэг муха өмхөн үнэртэй гэсэн. Китанай гэдэг нь болтой зэрэг бахар заван гэсэн. Канэга Какаро гэдэг нь болтой зэрэг мөнгөжос их бардаг гэсэн. Тэгэхээр мөнгөжос барх хөхтэй зэрэг насттай хүмүүс л одоо өмрөдөх хүжүүлж байгаа шүү дээ. А тийм учраас мөнгөг их зарцуулдаг. За энэ 3 кэй болбол ба штэ. Нийгмийн асуудал болж байгаа юм. За ийм учраас юм байна шүү дээ хүмүүс. Өтлөсөн хүмүүс их дургуй байдаг юм байна. Тэгвэл яаж одоо энэ байдлыг 180 гарааз эргүүлж авах ву? За энэ аргуутыгнь хоёрдугаар хэсэгт жаасан байгаа. За энээс гарах аргынх нь нэгдүгээр нь юу гэх юм бол энэ хөгшөрсөн гэдэг нь шошиг авч хайх явдал юм байна. Тэгвэл энэ ойлгоц чиг өөчлөг. Аа ийм юм ном байна шүү дээ. Тэгдэгдсэн юм байна. За энэ Акасагава гэдэг ч хоолч. 1997 онд Наста хүний хүч гэдэг ойлголтыг гаргаж ирээд энэ үгэн утгад ч нийгэмд төлөлд ирээд 1999 онд оны үгээр сонгогдож шалгарж байсан. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм бол уу шүү дээ. Өтөсгд нас явхад бас тэрний хүч чадал гэсэн юм байна. Жишээлэх юм бол юу ажиллах вэ? Амьдралын туршлага, дэвсэр дэвжээр одоо нийгэм харуулчаа. Танилтал ихтэй гэсэн үг. Тэгээ амглан тави амьдрал. Энэ бүгдийг бол уу шүү дээ. Наста хүний хүч гэж байна энийг ашигла энийг бадруулах болно. Тэгээ энийг устгаж ирэв нийгэмд бас буруу байлгачихсан. Настай хүний хүч чадал ихтэй жирэг нүштэй. Настай хүн чсэн хүч чадалтай. Идэрж алусаад ялахдаггүй, бууж икгүй. Тийм их хүч чадалтай байдаг а гэж. Тэр талараа нь бас одоо ойлгож ярьж тайлварсан явд тул байдаг. А гэтэл яг чхохчийн санаа бол усарэм тийм биш. Настай хүнд бас настай хүний давуу тал байгаа. Тэрийг одоо бадруулах штэй. Тэрийг олж харах штэй гэдэг санааг гараж ирсэн юм байдаг тэр үүштем. Настай хүмүүс болвол баяж штэ. Өөрдөн тохорсон. Тим салуур хөчс сарах асуудал юм багая. Тэгж одоо өөрөнгөн гоо сайхны гэр бүл эргэн төрөх хүмүүсд нийгэмд харуулах болч байна. Тэгээ хоёрдугаар арга нь юу гэвэл байна штэ. Заавал одоо урт нарслаг гэж уул ирж оролцсон хэрэггүй гэж юм л да. Өөрөөр хэлэх юм болвол баяж штэ. Өтөлж хөгшөрнө гэдгийг хүлээж авхархтыг. Хүлээж авах энэ тийг эвдэрхэв штэ. Би бол одоо өөхийгөө мөнгөнд жалуу байна гэдэг юм. Тэгж боддог. Тэгээд team амдралийг үргэлжлүүлэх гэж хэтэрхий их одоо хүчлэж оролцсон сон болоод а гэдрэнг стресс дарамттай ордук. Тэгээд тэр нь болтежэрэг бүтэж бойлж өгөхгүй. Санаагаар нь болохгүй учраас готордук. Цэцгэлэр өгдөг. А team уучрасаа яах уу биштэй. Хүн гэдэг бол нэгдүгээр бол өвтсөн нүн. Хоёрдугаард бол нас барна. За ийм програмаар чохсон байна. Амтнад бол. Хинч шин одоо энэ ховжираас мултарч чадахгүй. А тэгээд туслах зэрэг нэгдүгээр тул бол туслах зэрэг ба ш та. Тэгж одоо хөтрхэй их одоо урт наслаг гэж үлэрж оролдож байгаа. За хоёрдугаар туслах зэрэг ирэх төрөл байна гэдэг итгэдэг. А тэр тусам маань одоо бурхан шин дэгэрсэн газар орно. Тэр нэ төлөө ба ш та. Сүм хийд лам нарт мөнгө төлжээд хөнгө мөнгө хандуулжээд. Тэр нэ төлөө ба ш та. Өөрийнөө ба ш та. Жулын гол болгоод шатааж өөргөн жадаслах юм бол ортол байдаг. А энэнээс илүү ба ш та. Үлдэж очирсан үр рүүхтэн бодог. Нийгмийн сайн сайхан төлөө ажиллаж амьдрах юм бол, бол. хүмүүсийн дунд хүрээлттэй байх нь байна шүү дээ. Өөрийн хөрөнгө мөнгө, оюун ухаан бүх байгаа зүйлмөд зэрэг хойд төрлд дахж сайн төрлөхын төлөөгээд тэр бүх зүйлийг өлтэй зэрэгд нухарсгийн зүйл дярчулчих юм болов уу шүү бол дээ. Нийгэмд дадлагтах сургах байхгүй шүү дээ. Хамгийн сүүлд нь нас бархтаа хүртэл өрийг шатаагаад ямар ч зүйл үн чанго байдлаар өөрийн нэг насны амьдрал нь дуусчихна гэдэг бол өтөмшх хас өөр юуч биш шүү дээ тэгээ 2 дугаар хэсгийн 3 дугаар жийл нь яваг гэдэг нь шүү дээ. Тэтгэврт гархаасаа өмнө сайн ажил хийжсэн. Дараг чарал ноён байсан. Эсвэл өндөр чалантай. Ажил хийжсэн хүнс болвол өтсөн үед их жовдөг гэж байгаа юм л да. А ягаад өхтө жиргээшл энэ тэтгүрийн наснаас хойш он хүнээ амьдрал ба шүү дээ. Бүгд адлах эртгэш нийгэм амьдралын орчин хүлээж идэг. Тэр нь ямар учиртай вэ гэв юм бол нийгэм дээр адилж байгаа үед бол дараг чирэг Багийн яд туга ялгаа байдаг. Дараг чахарлууд, нэр алдартай хүмүүсд нь нийгмийн байр суурь өндөртэй. Агтлвэ швэ. Ажлаасаа дарахлоод гэр орondo хүрээд ирэх юм болвол гэр булдч ялгаа байхгүй. Өри хараалгадж байгаа оршин сууж байгаа гажир энд болвол швэ. Дараг чирэг нийгмийн төвхөрганаа ялгаа байхгүй. Энэ болвол швэ. Баг сургуулийн хөөхд 1-р ангид орж байгаа айбатлог. Янзүригийн гэр бүлийн нөхцөлтэй хөөхд даргын чөхөд зэргийн чөхөд ялгаа байхгүй. Нэгдүгээр анхад хөрөөд ирэхтэй зэрэг бүгд төр өргөдөг ш. Аа тэгээд сургуулийн насแหน. Чоошин амьдрал эхэлдэг. Юм сурж эхэлдэг. Хүн амьдралын эхлэлийн чиг. Тэрнтэй аав аатлахан ажилласанаар дараглаад тэтгэврийн наснд төрсэн хүмүүс болвол бага сургуулийн нэгдүгээр ангийн хөвгдтэй адилхан чоо шинээр амьдрал эхлүүлнэ. Старт хийнэ. За энэ орчин энэ нийгэм тасх хэрэгтэй гэсэн. Аа гэтэл ууш хуучна дараг хийжсэн нийгмийн байр суурь өндөр хүмүүс бол эн нOrчонд басдаггүй гэж юм л таа. Тийм учраас маш их жавлах. Нөгөө хуучин нийгэмдэр байсан шиг өөрийгөө бусдаар хөндлөөлөх гэж оролддог. Бусдыг даргалах гэж оролддог. Бусдыг жаас сурах гэж оролддог. А гэтэл үгүй шүү дээ. Тэтгэрийн насны нийгэм тийм юм байхгүй. Бүгд атлах. Тийм учраас юм байна шүү дээ. А энийг бол багс сургалын 1-р анги гэж ойлгоод энд дасаж, чокчиж амьдрхий бодох хэрэгтэй. Гаш хийлэнэ одо насрамжийн газар энэ төр бас их гисүү байдаг. Элдэв гэсэн аа шаржтай хүмүүс олон байдаг. Хэдий чинээ зам мута хүмүүсд тэд чинад одоо адлагдаж шээ. Тэгээд тэд нарын одоо бас аа шар шингийг даахгүй учирээс хүмүүсээс асрамжийн газар ажиллах их дурггүй. А одоо бол энэ Японд хаа нүн хүн их хэрэгтэй байна уу хтэй жирэ асрамжийн газар асарх хэрэгтэй байжгаа. Тэр хөөхөд жолооч уу дадраа тэр ажил хийдгийлхгүй. Чардлаг нь их өндөр. Нянзуригийн одоо авралчтай хүмүүсүүд байна. Эн чинь багсны асуудал хэлээд байгаа байхгүй юу? Тэр настай хүмүүсүүд тэрвэ жоб байдлаар утж гөгшрхгүй юм болвол өөрөхч асархан ирээдүйд байхгүй болох юм шүү дээ. Аа тэг ганцхан асрамжийн газар биш. Одоо тэр баяж чуулын хороолд байдаг маншуун. За энэ орон сууцтай амьдардаг хүмүүс бол бас хоорондоо их өвдөнж муутай гэж ярдгийн байна. Ягаад учраас хуучин өөртөө их mondog том алуун адам тушаалтай. Аа эсвэл маш их өв хөрөнгөтэй нэр алдартай явж ирсэн хүмүүс. Утж гөгчрөөд гэр орнод аван. Аа тэгээд Оршин суугч г ажрын community нийгмийн хэрэгжинд ороод ирэхтэй жиг. Тасж жогсож чадахгүй. Тэд нарыг ус хүлээж авахчих. Ийм байдал үүсдэх юм байна. За энэ хоёрын дөрвөр нь юу гэх юм бол энэ настай хүмүүс. Жалуусад адлагдаад, гэр булдан голгодод. Ийм харамсалтай амтраллуу орохдох холлууд их олон байж байгаа юм. За тэр тусмаа н бурхан шшин күнзийн суртхан дэлгэрсэн г ажрууд бурдлон оч таа байгаа юм л да. Настай хүнийг одоо хөндлөх ёстой. Би бол настай хүн байна. Намайг хөндлөх ёстой гэдэг ийм ойлголт ирсэн. Маш гүн. Тийм байдлаар бас хүмүүжүүлсэн. За бурхын шашинд бол энэ яг үг гэвэл тэр багш хөндлөх ёстой. Лам нарыг хөндлөх ёстой. А тэгээд тэрнийхэн дээд тал болооч бурхныг хөндлөх ёстой гэсэн юм. Цугаал гэж. Чи жав ол намайг хөндлөх ёстой. Би чиний багш. А би бол лам хүн байна гэдэг чим эн бол бол бурхан байна гэдэгч юм. Бурханы нэрийн барад. Тэгээ күнзийн суртахуунд юу бодгох вэ гэж яг гурван эрхiin үжил гэж батгавахгүй юу. Тэгээ гурван эрх нь юу гэхдээ жиг хүүгийн эрх, аавын эрх, өвөөгийн эрх гэж. Аав нас борч гээм болвол энэ хүүгийн үстэжэрэг энэ гэр бүлдэн болж таар. 90 хүн. Эрх мэтэлд нэгдүгээр нэмар. Ээжэн хүртэлтэй хүүгийн коо гэдэгх юм шиг. Хэрвээ энэ гэр бүлд торон байна шүү дээ. Аав нь ч байна, хүү нь ч байна тэр өвүүн байх юм болвол энэ гэр бүл ба шттэр өвөөгийн үгээр явах шттэ өвөөгийн хөндлөх шттэ а ингээд вэ шттэ хүүгийн авийн өвөөгийн гэсэн ийм гурван өрийн үжил күнзийн суртахнаа гол толгоур айлгах шттэ нэг юм байна а тэгэхэд миний дээр үес монгол хэлэнд орчуулгадсан тэр дахимдуу ясант тэргээд ачлах журам илвэрлэн тэргээд за энэ бүгдүүд бол өө шттэ күнзийн суртахнаа күнзийн номчхолоос орчуулгад орж ирсэн үжил номлуудын нэг хэсэг л даа Кэ эн яач юу хөтлөхтэй зэрэг үүштэй. Би бол аав байна, би бол өвөө байна. Би бол бол дарга байна. Би бол ахмад настай хүм байна. Намайг хөндлөхсөд. Надад хөнтгөл үжилэх хэрэгтэй. А миний үгнэс гарч болохгүй. Цэсийн шийдвэр бие гарах. Миний үжимжөр байх хөстэй. Гэдэг ойлгос үжил номд үндсэ юм баг юм. А тийм уцорасан байж шээ. Энэ нийгэмд настай хүмүүсуд адлагдаж байгаа юм л та. Ягаад адлагдаж байна? Намайг хөндлөхсөд шаардж байгаа шээ гэ шиартахгүй юмаг гэдвэ штт хүсэн хүлээж байгаа байхгүй юу тэгэж хүлээгээд байгаа би ахмад настай хүн байна намай хандлач надад ирж жолгооч намай хойморихоо дээдтал суулгаад я гэтэл үү штт өнөөдөр нийгэмтэгж өчхгүү штт сая 3к г ярлаа штт өмгхийн үнэртэй заwaan мөнгөс барддаг гэр бол нийгэмд ямар ч өөр гүчдэхгүй гэд тэглээр яах в тэглээр вэ штт өөрийгөө хөндлөөлөх биш хүүхэд жалуусыг хөндлөхэрэгт чошин ололт байгаа үст бид нар хөндлүүлэх гэж оролдох биш бид нар хүүхэд жалуус дараагийн үеийн хөндлөж хайрлах штэ тэгэж чадахгүй юм болвол штэ шууданд орсон мах нүдэнд орсон хох шиг үчгэс орох байхгүй штэ тийм түүх манай монголчуудын түүхэнд дэр хөтөл байгаа штэ хоньнос бол годруулдаг тийм яс байсан гэж ярата байгаа штэ миний судалж ойлгосноор бол, бол, бол тэр нийгх үндсэлтэй биш юм шиг байна л да. Кисэн ч гэсэн тийм яра байдаг. Япоончууд устдаж ирэх хуучин түүхэн дэр ууланд даваад хайчдаг, бүр жавч хайчдаг. Тийм байсан ингээд. Тийм кино хардлаар гарддаг шттэ. Настай хүмүүсиг. А тэтхий тархсан бас нэг үлгэр байдаг шттэ. Настай хүмүүс хэрэггүй гэд бүгдийг цаажаар авсан. А тэгээд тэр улсад нэг сонин амтан гараад ирсэн чинь хинж мэдэхгүй. Тэгээд нэг залуу устдаж ирэх тэр амтан гээ мэдсэн байгаа юм л да. Ягаадгүй л тэр нэг наса өндөр уусан аавигаа чоорн тягэд нуучаар тижээжсэн байна. Тэгээ чи яаж мэдсэн гисэн би ааваасаа асуусан юм а гэт. А тгүүлэн настай хүмүүс гэдэг чинь бас өнөхөр юм мэддэг юм ба ш та. Тэр цагаас хойш настай хүмүүсийг чааж ялхаан болсон гэж. Ган их лэрвэ ш та. Эн түүхнөөс хаваад одоо хүртэл настай хүмүүсийг ад үж ийм уламжлал байж ирсэн ба ш та. Тэгэхээр яах вэ? Бид нар вэ ш та. Өөригөө настай хүн байна гэж бус таар хөндлөх гэж шаардах а бас тэгж битүүхэнд хүшин хөдөх шаарлаа байхгүй. Судлаад учсан чинь байна шээ. Хэдий чин өндөр байр суурьтай. Хэдий чин өндөр албан тушаалтай. Хэдий чин мэдлэг боловсролтой хүн. Тэдий чин буслыг хөндлөд толгой бүхэдэг гэдэг нь шээ. Монгол уунд төс байж. Ихэн мурын дөлгөн. Ихэн өцөн хүн дараа гэж. Тийм учраас энэ царчми хэрэг нэ гэсэн үг tie Я насттай хүмүүс болтой зэрэг байна инээмсэглэж ихэст. Тэвгэс сайхаар харагдана. Инээж гээ хүн болвол хүний нүдэнд хамгийн сайхаар харагдана. Энэ эргэтэй байна уу, амгтэй байна уу? Чарайж ус нь ямар байна уу? Жалуу байна уу, хөгшин байна уу? Нялтх хөвкт байна уу? Инээж их юм болвол инээмсэглэж их юм болвол хамгийн үжилсэнтэй сайхаар харагдаад бусдын сэтгэлд татаад. Тэм уу цараас насттай хүмүүс нэгдүгээр инээмсэглэж ихэст. Тэгэхээр одоо настай хүмүүсэд тийчэл орох гэдэг нь шүү дээ. Настай хүмүүсүүд нэгдүгээр инээх жих хэрэгтэй. Энэ хоёр дагаар байна шүү дээ. Настай хүмүүсүүд баян талархал илэрхийлэх хэрэгтэй. Талархлын их уч гэдэг яраа хийсэн. Трий үт тахан тахан сонсох хэрэгтэй. Аа тэгэл шүү дээ. Бусдыг туслахдаг, дэмжигдэг. Ягаад үгүй болов шүү дээ? Настай хүмүүсийг чагтай байхгүй юу? Тэтгүрд гарчсан хийх ажлаг байгаа учраас бусдыг туслаад дэмжиж явах болчих байгаа шүү дээ. Тэгэд үүш чи настай хүмүүсүүд энэ хөхөж жалуусыг байнгад махтж яах штэ урамшуулж яах штэ стрин дэм өгж хэрэгтэй А тэгэд настай хүмүүсүүд ер нь үг сүрдгүү хэдер яхар жан гаргадгүү хөхөж жалуусыг хүлэн зүшөөрдөг итгэж үнэмшдэг бах хэрэгтэй А тэгэд үг хэлдэгдэмс анхаар хүндтгэлийн үг хэрэгэлдэг бах хэрэгтэй Бямби энэчин гой болвол өөрөөс нь дүү хүнийсэн та гэд дод гасан гэж ярдэг штэ Тэгвэл ингэж чадах юм болвол байж та. Настай хүмүүс юу байж та. Өмхий заван хэд хүн нэгч гарахгүй байх юм байна шүү. Тэгж хэлж байгаа хүнийг худлаа хэллээ гэдэг чи юм уу? Хүний доромжллоо гэдэг чи юм уу? Тэгж бодоод хэрэггүй юм шиг байна шүү. Ягаад үгүй бод. Хөөхд жала хүмүүс шудрах шүү. Шууд хэлж шүү. Өөрүн чин байга байдгий. Яг бодос хүнийг. Тэгэхээр энийг эм бид наар үнэнх бүр жүргэсдэсэн мэдрээд өөрийгөө хайрлуулж хөндлүүлэх гэж оролдох биш. Бид наар ур хүүхдэ дараа үе итер жалуусан хайрлалт хондлолд дэмждэг тусалдаг махтдаг урамшуулдаг хүлээж зөвшөөрдөг ийм баймар бага юм э? тэгэх юм бол энэ нийгэм сайхан болно шүү дээ бид нар тэр нэг энэтхэг хятадын тэр ойг болсон номлоос салах хэрэгтэй хүмүүнлэг эндрэнгүй хөгжлөлтөвшөлтөй бэй бэбийн хайрлсан ойлгосон сайн сайхан нийгэм байгуулах хэрэгтэй за хоёрын тав Наста хүмүүс улс төрөөс нийгмийн дараас гэж. Тэгэхээр энэ нь шүү дээ үндсэлтэй юм байна ёо. Одоо болгох ба шүү дээ төрөлт багсаад тэгээд хүмүүс уттаа зэрэг уртнасалдаг болчихсон. Нийгэм одоо хөгширж байгаа. Настай хүмүүс ологтоог эжилж байгаа. Гэвч тэр зэрэг нь улс орны эдийн засг санхүүгийн байдал бас их нoctо нөлөөлж байгаа байхгүй юу? Эднарын тэтгэврийн мөнгө өхөх гэж. Эднарыг өмчлэх нийгмийн халамжинд маш хэмжээний мөнгө ч бас зарцуулж байгаа эн аль аль талаас авч үчсэн ч гэсэн настай хүмүүс бол үнэхээр нийгмийн дарас бол чинь үгүй бол бол чинь энийг энэ номд зөргөттэйсэн байж та хэрвээ улс төрчид тодорхой альван ташаалд байгаа хүн ингэж хэлэх юм бол асуудал үүснэ чи настай хүнийг ялгууллан гадагшлахла нийгмийн дарас гэж хэллээ гэж бөөн хөл амд орно шүү дээ а тэгэхээр өй энэ япон бол болволс арчилсан улс ороочросоо жохоолч хүмүүс ямарч жохол биш болно а youtube бид нар өөр юм өжил бодлоо чөлөөтэй илэрхийлэх ёлол нь. Тэгэхээр эндээс гарах арга зам нь юу вэ гэм болвол шүү дээ. Нэг өдөр амьд байх юм бол нэг өдөр нийгмийн төлөө хөтөн читгэлэн гарах гэж байгаа юм л да. Тэгэхээр энэ чинь юу вэ шүү дээ. Өнгөрсөнд бол бол 40 жил ажиллаад 20 жил тэтгээлэгдэг гэсэн байж болно бол, улс орноор. А гэтэл өнөөдөр бол тэгтэй ширэг. 40 жил ажиллаад 40 жил тэтгэлэг гэж байгаа. Ийм байдалд ороо ирсэн багаахгүй юу? Тэгэхээр яах вэ? Эдийн засгийн нарийн одоо хату тооцоо талаас авч үтсэн гэсэн нийгэмд гүтэн жилт гарах хэрэгтэй байгаа хөөхгүй. Би өнгөрсөн татвар төлсөн. Би нийгмийн даатгалын шимтгэл төлсөн гэдэг. Тэрийгээ идэд гүтэнтэйгээд төр жисхий л аймурдад суугаад байх болохгүй лээ. Бид нар тал талдаа гүтэн жилт гаргаж ажилла энэ улс орон нийгэм сайхан балиш та. Тэгэхээр яах вэ? Нэг өдөр амьд байвал нэг өдөр нийгмийн төлөө өөрөнгөө 30 жилтээ гарах хэрэгтэй гэж аа. Чил гэр орно дон байсан ч гэсэн яахов. Гэр орноон чивэрлдэг, аяг шинга хавгадаг, хоол уунд хийдэг, годамж талбай шүрддэг, хог новш түүдэг. Хийх ажлууд жөндөн байна шээтэ. Гэтэл бид нарын нүдэнд бусдагч их харагдахгүй шээтэ. Настай хүмүүс гадна гараад тэгээд годамд талбай чивэрлээд, жовсон жутсан хүмүүс туслаад. Тэгээд явжгаа явад бол нийхэн нүдэнд өртөхгүй байна. Тэгээд дараа мөртөө жириг нийгэмд хүтэнч үтгэлэн гарах гэдэг шээтэ. Тэрний үгтэй зэрэг нь волонтер гэдэг юм байна л. А Японоор Бурантия гэж их ярд. Тэрний үг гэм бол нийгмийн сайн сайхны тал ажилладаг. Сайн дурын байгууллага чартгий хилж юм л да. Монголоор бол сайн дурын ажиллагаа. Одоо энэ гажир хөдөлгдөг ч юм уу ямар нэгэн асуудал болох юм болов уу ш та. Сайн дурын хүмүүс, сайн дурын байгууллагууд очиж ихээр ажиллаж байгаа дэриг одоо олон одоо харлаа. А тэрэн дотор ууш та настай хүмүүсүүд их олон байдаг байсан байхгүй юу? Тэр бол бол яг энэ төрчмар ажиллаж байгаа юм байна л да. Япон хүмүүс явд. Мэдээж алан байгууллагад ажиллажжих үед болвол цаг байхгүй. Бас мөнгө олох хэрэгтэй. Өөрийнхөө гэр бүлөө одоо тэжээх шаардлагатай шүү дээ. Тийм учраас тийм сайн дурын үед ажилгаанд хамааргадаг байх болчих байхгүй. А гэхдээ ажлаасаа гаraad тэтгүрэв авах насанд хүрэх юм болвол бидэнд юу нөгдч нөхтэй жиг нийгмийн сан санхны тал ажиллах сайн дурын үйл ажиллагаанд хамрагдах болж өнөгч юм гэсэн. Тийм үнэрээс ажилласаа гаргасаа дараа өдрөл өөрийн оршин амьдарч байгаа гацрин сайн дурын үйл ажиллагаанд очиж өөрийгөө бүртүүлээд а тэр үйл ажиллагаанд нь хамрагдаад яваад байх юм бол нэг сумаар хоёр энэ номон дор бүр нэг сумаар гурав тон тоолоод харвал бичиж байна л да. Нэгдүгээр туфта жирэг настай хүмүүсүүд нийгэмд ямарч үүргээ гүйцэтгэв гэдэг үг тэр жошги авч ашигнах нь шүү. Хоёрдугаар эрүүл мэндийн туслах гэдэг. Анне сайн талын ярих юм болоо яраа тусахгүй. Тэгээд ийм нийгмийн хөдөлгөөнөд оролцож болохоос гадна мөн шүү. Зүгээр л ерөөсөн настай хүмүүсуд 8 ярд ерээс халамжлаач. 8 ярд туслаач гэдэг л гэртэн боштой байгаад байх биш. Харин гарч яваод хаана тусламж хэрэгтэй байна вэ? Хаана жовсон жүдцэн хүмүүс байна вэ? Тэр хүмүүс туслаад байж болно шүү. Няга босгүй. Жавтай байна шүү. Тэгэлгүй шүү. Бас нэг салвар байгаа л да. Тэрний юув гэх юм болвол шүү дээ. Чалан хулс ахгуугаар ямар нэгэн байгууллагад ажиллаж болно. Тэвгэл их дуртай. Настай хүмүүс шүү дээ. 60 урчгаад 65 урчгаад 70 урчгаад ажилласаа гарахгүй. Ажлын оронтой ижилээд чалан аваад сууглах юм бол хүмүүс дургүй. Жалгаам чалгаг өгөхгүй байна гэдэг. Дараа үедэн болцоог нь олгож өгөхгүй байна гэж. Гэтэл үе шүү дээ. Чалан хулс ахгуу ажиллах юм бол баг дилинг байгууллага, пүүс компанид дуртай гэж байгаа шүү дээ гэр төмөд телевиз үзээд соошо сүлжигээр бахомлоон тайлаад хоршор бучлаад тэгээ өвчнө тоолоод гэр орондоо байхын орнд байна шээ. Чалан хөсөхгүй гар боловсон хүчний туслалтай гажир аталж болно гэж байгаа байхгүй юу. Тэр тус маань Японд болвол байна шээ. Сайн бас яарсан. Асрамжийн гажир хүн хэрэгтэй гэдэг. Настай хүмүүс бол шээ. Асрамжийн гажир орж асруулахаас илүү өөрөөр хөдөлж чадж байгаа хүч чадалтай байх үе да. Асрамжийн гажир орж чалан хөсөх аххгүй Төвхөн одоо хоол унааны мөн гаваад хин байдлаар байна штэ ажиллах юм бол ажилын байр байна гэдэг аа тавгаж ажилдаг настайч олс байж байгаа асрамжийн гажирын хүмүүсс тийм настай хүмүүсд буртай өөртөө ойрлцоо насны хүмүүсүүдтэй бол ойлголцоод амархан ярч хөрчихвэл байна а тагээ бас дараанхын табутал байна гэж юм л да а ийм байдлаар асрамжийн газар ажиллажсэн хүмүүс дараа нь буй муутаад өөр асрамжийн газар орох үед тав үххтэй тодорхой хэмжээнд хөнгөлствэй гэж хэмэлдэг. Тэгээд дараагийн настай хүмүүсийн нийгэмд гүйцэх хамгийн цүлчийн үрэг юу вэ гэж зэрэг өөрийн бүрийг ядлын шинжилгээнд хандуулж болно гэж хэмэлдэг. Энэ бас их чухал юм шиг байна. Аа нас барсны дараа өөрийн бүрийг их сургуулийн ч юм уу анагаахын ч юм уу байгууллагад хандуулж болно. Тэр нь юу вэ гэх юм бол вэ шүү дээ. Энэ анагаахын их сургуульд хүний бүрийг ядлын шинжилгээнд эн судалгааны ажлыг сургалтыг туршилтыг явуулдаг юм байна. А нэг хүнээ бүхийг бүр бүтэн жилийн хугацаа шаардаж яг баг багар ядлын шинжилгээд тэгээд ангаахын сургуулийн оюутнууд сурж судлаа гэж байгаа юм. Тэгэлч чинь үү шүү дээ. Энэ ядлын шинжилгээнд асар их нас барсан хүнээ тогцсэрэгтэй бахна шүү дээ. Одоо Японд бол бол 230 мянган хүн бүртгэлсэн байна гэж байгаа юм. Тэд нар нас барах тооланд их сургууль руу цогцсон ачаг даад тэнд жадлын шинжилгээнд да ордог байх нь шээ. За энэ бол асар их болонлог байлаа. Анагаахийн их сургуулийн оюутнууд тэгж боловсорж гарч ирж ийж дараагийн үеийн хүмүүсийг эмчлэх эрүүл сар бол байлгах. Босчин ч эрдэм шинжилгээний ачалууд бай. За энэ нь ачад усы ерөөс яраа тусах юм биш. А тэгж өөрийн баяны хөрөв хандилах юм бол уу шээ. Оршуулгын зардлыг тэр сургуулийн зүгээс эрдэм шинжилгээний байгууллагын зүгээс даадаг гэж хай сайн их нэг хэсэгээр яарсан шүү дээ. Оршуулгын зардал асар их ордог. Нас барх чи ямаа. Нас барчхад намаа одоо оршуулхад асар их зардал орно доо. Тийм мөнгө одоо надад байх ч юм уу ч юм уу. Үр хөвгтөөс бас дараас болно гэсэн ийм сэтгэлийн дарамт байж байгаа шүү дээ. Одоо жолооны өнөөсгтэр бол тийм юу бага шүү дээ. Бөгжил биш ч гэсэн. Нас урсны дараа болтой жирэг өөрийн эргэт н хандлахуу гээд. За тэрнэр бол би гар өсөж орчсон. Хэрэв үнэхээр одоо ямар нэгэн жол ус явдал тарад нас барах юм бол ятаж одоо миний энэ эрэхтэн ч гэсэн босдын сайн сахна талда жарчцолготаас эхсэн одоо энэ төсөлний үднэс хийж байгаа жил юм. Ер нь энэ эрэхтэн мөшг дутгталтай байгаа шүү дээ. Бөөл шилжүүлэн суулган бусад одоо эрэхтэн нуудыг гээд ахт хөрөлчихгүй байгаа. За ийм байна. Тэм ачарасан байна шүү дээ. Нэгдүгээр дууш та янз бүрийн одоо сайн дургүй талд ачаалганд явах шүү дээ. Хоёрдугаар дууш амгийн суул нь өөр ин боёо эрэхтнийг ханд болвол Энэ бол бол бусдын сайн сайхны төлөв байж байгаа шүү дээ. Өөрийн бөөхөнийг ядлаа шинжилгээнд хандвалж ийна гэдэг чинь. Аก гэтэл би өөрийнхөө булстай зэрэг деважинт очод төрнө гэж бодоод жулын гол болгоод шатаагаад нас барж байгаа бол энэ юу юм? Өөрийнхөө төлөв байхгүй багхгүй юу? За өнөөдөр яасан ч үди дүгний. За өнөөдөр хирог ханаа сангивчсан 70 наснаас хашаа амьдрал сонирхолтой болдог. Өөрөөр хэлэх юм бол өвтлөх зүв агаг гэдэг номын талбар ярлаа. За энэ номнэр бичсэн санаа. Настай хүмүүс бол, бол? муухай өнөртэй, бохир зовон, нийгэмд ямарч үрэг гүчдэггүй. Тэгэд мөнгөнөөр баруул болж байгаа. Аа ийм байдлаар залуу үед нийгэмд адлагдаж байгаа юм. Тэгэхээр энэ бас яг орохгүй бас биш орттой тодорхой хэмжээнд бол зүб байна гэж үжиж байгаа. Тэгвэл энэ байдлаас яаж гарах вэ? Энэ байдлыг 180 градус эргүүлж хайр хөнтгөлөд автсан хүрээлэлтэй а тэгээд нийгэм нийтэд хэрэгтэй ийм настай хүн яаж болох вэ яаж ийм зүв арга барилаар өтөлхө энэ аргийг эндэр хийсэн байна а мэдээ бид нарын ховд бол залу тэр хол тэнгэр рүү орхон санагдчихмагдуулжсэн бидний эргэн тойрон гэр бүл өтөлсөн настай хүмүүсуд байж байгаа энэ ярааг сонсоого тэр хүмүүсд бас энэ санааг уламжилж болно Настай хүмүүсүүд мэдээж жалуу ууян сургааж хүмүүжүүлж байна. Тгээй сэнгээгийн хийсэн шиг даал урсан ч гэсэн даруулх хэрэгтэй гэдэг шиг. Настай хүнд бас сануулгах жийл байна. Тэр нь юу гэхтэй зэрэг зүв хөтлөх харан. Гэр бол нийгмийн сайн сайхныг тал ажилах хэрэгтэй. Тэрийг харуулах хэрэгтэй. А гэтэл тийм биш байна. Фэйсбүүк дээр бас хэд хэдэн хүний би мэддэг. Би жалуу дан би 20 хэдэн настай 30 хэдэн настай 40 хэдэн настай байх үедэн би ингэж ажиллаж байсан энэ нийгмийг байгуулсан арчилсан холсгол хийсэн үндсэн хуулийг ботлсон тэрэг баахан гавжа ярат тэр хуучын хөргөж урга олиг ус тавас одох хүмүүс бага ш та тэр бол тэр өнгөрсөн түүх байна бид бүгд л жолоо үед дүнчтгсэн ажилласан тухай бүрд нийгэмд үр өгөчтгсэн а гэтэл вэ ш т өнөөдөр та юу хийж нү өнөөдөр та бусдын сайн сахны төлөө нийгмийн сайн сахны төлөө ажиллаж байгаа юм байна уу тэриг харуулач тэрий бид нар шаардаж юм л да хэрвээ тэгэж чадахгүй юм бол бол дараа үеийнхэн бид нарыг өмгөх юм уухаа үнэртэй бохир заван мөнгө дөөснө баруул нийгэмд хэрэггүй гэр бүлд хэрэггүй гэж тийм дүн тавьчихдаг аа баггүй юу юу нүн тийм дүн тавьчихдаг аа шүү дээ аа тэгэд бид нэ түр уламжлалт энийт хэ хьттоос орж ирсэн тэр шашнаа тэр гүн ухаана тэр нөмрөл сургал ус салах хэрэгтэй настай хүнлэгтэй жирэг хүндлүүлдэг Өнөөдөр тийм байж чадахгүй болчихсон байх шээ. Тэгээд хуучаа ойлголтоос амс салх хэрэгтэй. Тэгжээж гэр бүл нийгэм боклоо сайн сайхан болно. Бид нар буцаагаад хөөхд дунаар итер жолуусан, хайрлалт хөндлөлдг урамшуулдаг, жорогжуулдаг, ойлгодог, хүлэн зөвшөөрдөг, түшиг тулгуур болдог ийм үе бий бол хэрэгтэй юм л да. Тийм ойлголтоос болох хэрэгтэй байна. Тэгжээж энэ нийгэм сайн сайхан болно. Тэгжээж манай улс орн хөгжилтэйчин. Хүмүүс нь ад жаргалтай амьд Бид нар өөрийгөө боочилж байна. Өөрийгөө харилж байна. Нэг өдөр амьд байх л юм бол бол нэг өдөр гэр бүл нэг нийгмийн сайн сайхнад бид нар ажиллая л та. Тэгээ бид нар нэг ч өдөр ажиллаж чадахгүй. Өртөн чи мөнгө хүсээ ужуулчихсан юм аа гэд бодоход бидний бие бэ хэрэгтэн. Жадаа шинжилгээнд хэрэгтэй. Үр удам он бодноо. Улал сүнс нь бодноо гэдэг чинь. Эний хийдэг байхгүй. Бид нар бүгдөө тэгж амдах хэрэгтэй байна за анхаарл тавьж сонсон тав өндө маш их баярлаа чаг жаваан гаргаад миний яраг я сонсдог сэтгэдэл бичдэг лайкт ордог чааш нь дамжуулж яадаг та бүхэнд хяжгааргүй их баярлаж яддах шүү баярлаа